За сайн байцгаана уу, залуучуудаа нэг гоё мэдээллийг хүргэхэд бэлэн болсон байна. Эрко өтөр өнөөдөр Амжилт академиг та бүхэн танилцуулахад бэлэн болчиход байна. Ингээд хамгийн эхнийхээ Амжилт академийн хэсэгтээ буюу 3D анимашны хэсэгтээ бүгдээрээ танилцацгаая. За тэгээд Амжилтынх нь саяхан нэг Моро гэдэг анимашн кино хийснийг та бүхэн санаж байгаа бох. А дараагийнхаа ажилдаа аль хэдийн орцсон байгаа маань ингээд найруулагчтай нь уулзъя. Сайн байна уу та? Сайн байна уу. Танах одоо дараагийн ажилдаа орцсон байгаа гэсэн тийм. Ямар анимашн дээр одоо ажиллаж байна танах? Зүү зүгийн найзууд гээд телевизийн хүүхэлдэйн олон ангит кино хийж байгаа. За энэ кино маань бол сургуулийн өмнөх насны буюу цэцэрлэгийн насны хүүхдүүд зориулсан маш сонирхолтой хүүхэлдэйн кино байгаа. Тэгэхээр одоо удахгүй хүүхдүүдтэй бол зүү зүгийн найзууд болох байхаа. За баярлалаа. Тэгээ бүгдээр ийшлээ. Одоо яг график дизайны залуучууд маань ингээд одоо яг графика хийгээ гэж юм л та. За нөгөө зүү зүгийн найзууд гээд анимашны баатрууд 3D-гээр хийгдэж байгаа шиг байна. За ингээд Амжилт академийн 3D хэсэгтээ танилцж гин ингээд цаашаа явцгаая. За Амжилт академийн интерьер болон экстерьер дизайн ангид яг одоо орсон маань багштай нь уулзсан. Сайн байна уу? Аа сайн байна. За энэ ямар хугацаанд яг энэ ангид сурч төгсөв? 3 сарын хугацаанд сурч төгсдөг байгаа. 3 сар суралцаад төгссөний дараа ямар чадвар эзэмшиж төгсөх вэ? 3 сарын дотор бол ер нь хүн өөрийнхөө хувийн хаусыг хангалттай сурах хэмжээнд болж төгснө. Архитектурын оюутнууд маань болохоор програмуудад зөв эзэмших, дипломын ажлуудаа хийх хэмжээчлэн ерхэд нэлээд олон чадваруудыг сурахаас гадна програмаа төгсөж сурдаг. Тэгэхээр интерьер болон график дизайны маш олон програмууд дээр ажиллаж байгаа хэрэгтэй тийм ээ. Жишээлбэл ямар ямар програмууд дээр байна. За залуучууд ер нь яг энэ чиглэлээр маш их суралцахыг хүсэж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг залуучууд хандж мэдээлэл өгвөл юу хэлэх вэ? Би залуучуудад хандж мэдээлэл өгнө гэх юм бол програм одоо цаг явах тусам ингээ програм хөгжөөд байгаа тийм. Тэр бол нэг айгүй сайн ингээ сураад одоо яг өөрхөн хүссэн мэргэжил рүүгээ, өөрхөн хүссэн чиглэл рүүгээ яг тэр чиглэл рүүгээ л хазааж гэж одоо яг юу гэхэд нэг хэлээр нэг програм болгон ч нэг програм айгүй олон төрөл рүү задраж болно л да тийм. Тэнгүүт л яг өөрхөн хүссэн чиглэл рүүгээ яг нэг л зүйн одоо тулж ажилласаа л гэж чинь да. За баярлалаа, ажил амжилтсаа. За баярлалаа. За Амжилт академийн дараагийн анги руу бүгд хамтдаа. Юу вэ Эрко? За сайн байна уу гэдэг шүү. Энэ юуны анги лээ? Энэ болохоор график дизайны анги. Би яг одоо Хулан багштай уулзаа сууж байна. За Хулан багшаас хамтдаа мэдээлэл өгсөн. Амжилт академийн график дизайны багш Хулан багш маань бидэнд бас Амжилт академийн график дизайны ангийн талаар та бүхэнд ярихаар бэлэн болсон байна. Та үнэхээр бас нэг яалтчгүй л нэг дизайны багш чинь нэг өөр байд юм байна. Яг стил, имиж нь яг үнэхээр нэг дизайн. Тэгэхээр өөрийнхөө ангийн талаар танилцуулаач. За баярлалаа. Тэгэхээр манай анги бол 3 төрлийн програм үздэг байгаа. Тэгээд төгсөхдөө бол оюутнууд маань ингээд хэвлэлийн бүх төрлийн их бэлдэх чадвартайгаар төгсдөг. Тэгээд оюутнуудтайгаа бид нэр ингээд хичээлийн үеэр групп байгуулад, Facebook групп байгуулад тэгээд төгссөн гэсэн эргээ холбоотой ажилладаг. Тэгээд дийлэх оюутнууд маань төгсөөд ажлын байртаа олдоор манайх давуу талтай. За тэгээд энэ чинь Амжилт академийн график дизайны ангийг төгссөн оюутнуудын бүтээлүүд ингээд энэгээр харагдаж байна. Тэгээд бүх үйл ажиллагаа, бүх хичээлүүд нь цэвэр практик дээр суурилж явдгаараа эднийх онцлог юм байна. Төгссөн оюутнуудын ихэнх нь ажлын байртай болдгоороо бас маш онцлогтой байна. Тэгээд та бүхэн энэ бүх хийсэн график дизайнуудын ажлуудыг хараарай. Энэ нөгөө хийсэн Моро гэдэг анимашн чинь байна. Sky Media Univision дээр Моро аль хэдийн орцсон байлээ. Тэгээ бас хэрвээ үзэж амжаагүй бол Морог үзээрэй. Ингээд амжилтын шижрээтэй бөөнөр уулзцгаая. За Амжилт академи бол яг 5 жил үйл ажиллагаагаа явуулж байгааг би маш сайн мэдэж байна. Яг энэ компьютерийн хөгжлийн байд энэ програм хангамжийг маш олон залуучууд суралцаад мэдээлсэн ажиллаж байгаа гэдгийг би бас дахин мэдэж байна. Шижрээ захирлага уулзсан маань, найзтайгаа уулзсан маань Амжилт академийн онцлог давуу талын тухай мэдээлэл өгье. За тэгэхээр манай давуу тал болохоор яг 100% практик байдаг байгаа. Тэгээд ер нь аль болох оюутнаа сурахыг маш хичээдэг байна. Би даалтын видео хичээл өгдөг. Хичээлийн бус цагаар манай лабораторид ирээ суух боломжтой. Ихэнд маш олон давуу талтай. Тэгээ мэдээж нөгөө хөдөлмөрийн зах зээлд их тийм ажлын байр олдох зэгтэй тийм мэргэжлүүдээр сургадаг байх. Яг ирээдүйн чиг хандлага болсон. Интернет маркетинг, веб дизайн, 3D анимашн, AutoCAD, график дизайн гэсэн яг үндсэн юм 5 чиглэлээрээ сургадаг байх. Бас хамгийн гол давуу тал нь болохоор манай энэ багш нар болохоор өөрсдөө яг ингээд дизайнер, дизайн хийж идэг, анимашн хийж идэг, веб хийж идэг, кодер юм, программист яг ийм мэргэжлийн өөрсдөө ажиллаж идэг хүмүүс болохоор яг хүнд хэрэгтэй тийм юм заадаг байгаа. Яг ноу хавыг заадаг. Хүмүүс илүү дуу балаа онол яриад хэрэггүй яг тийм шууд ажиллахад шаардлагагүй юм заадаг баг. Яг л ажиллахад хэрэгтэй юм заадаг баг. За маш их баярлалаа. За амжилтынхаа шижрээд амжилт хүсье. Шижрээ амжилт. Баярлалаа. Амраа болон Эркэнэста баярлалаа.